Хөдөө явсан бид нар бүтэн сэнэтраараа суулжиж чад жоохонос гад атма муудж эхлэв. Аа хөгч аа миний яста гад ат муудж байгаа юм шиг байна. Өнөөдөр хонхо болий явъя эртхэн өлгий орё. Шөөн ирсэн. Сургаан цаг хүртэл нэг босоод нэг яваад болох байсан. Шууд гэрэд гараас яалтад би өөрийн биеэр өөр очсон. Цөөсний хаглаанд орсон юм аа. Тэгэд надаас 45 чиргээ чулуу авсан. Орд би яста хата хийхээр айдаг байсан чинь 98 онд манай том ах болохоор хөлн өвдөд энэ өлхийн нэгдсэний мэрэг дээр 3 хоног хэвтээд зүс нэг цэвсэт болоод 41 насна нас барсан. Нэг ах болохоор хоолойн өвдөд тэгээд энэ бас өлхийн төв талгаанд ороод тэгээд дахиад хоттод жоод 2 удаа ороод хэрхэн бас барсан юм аа. Дараа нь 3 дахь ах бас энд нэг ороод хоттод 2 ороод бас нас барсан. Хисүү байсан да. Гуруу нах маань. Гуруула нас ороход хаа. Ай, тэр юуст. Тэрэд ерэн хэд нонд тиймэрхүү юм байсан. Зүс зах зээлд орсон. Тэрэд тийм юм эмний дутагдал юм бүгд байна гэж бодож байгаа. Одоогийн нэг болохоор бүх юм сайжирсан байна. Сайн байна. Миний бодлыг өстө. Эмч нар үнэхээр мэргэлтэй эсэн болж шатдаг юм байна. Шадвартай байна. 9 хоног эмчилгээ хийлгэсэн. Хүнчлэр ихтэй би ямар ч юм тэрэг ямар ч гэсэн өндөр насны тэтгэвэрт гарсан хүнээс ямар ч юм авахгүй юм байна. Төр хариуцж байгаа үстэй. Эмч нар эсвэл мундаг шадвартай гэж би бодоод тэгт нарт эсвэл баярлжсэн. Эсвэл баяртай энэ миссастын хамт олонд миссастын тасагт уулзсан би өста та нараас бурханы дараа та нар авчилдсан та нарт би баярлаа гэж бүгдийг нэнсээд баярлаа хэлээ сарахта. Одоо эмч нарын ашиг юм гар өст ингээд тэр сарвал гэр тэрэд хүүхдүүдийг хааж уулзсаад би баяртай байна.